За, Whitaker Sinclair гэж голын хаагчийг эхний тойргийн нэг тоглолтод оролцоод болсон голснэр Баянжаргал одоо үндсэн байран дээр тоглож эхэлж байна. Инх шиг довтолгоо сул орсон торон дээрээс араас Булган Тамир. За, Тамирыг арын довтолгоо оноолаа. Хоёр онооны тэргүүлэл үүсгэлээ Дархан Могулс. Клуб багийн голын хаагч Энхтэн Энхчин давтаг гүйцэтгэлээ. Тамирын довтолгоо. За, хоёр алтаас болтолцоо довтолгоо хаалтан хамгаалтанд орохгүй байна да. Тэр орж ирээгүй. Эрдэнэ гол өндөрлөд өгсөн бөмбөг сул орно. Эрдэнэ Тулган. За, орж ирэнгүүт оноогоо ойртуулаа. Хулангийн довтолгоо наман довтолгоо явуулж. Жарсбоноор ард талхад ирсэн довтолгоон дээр дөрөв дээр довтолгоо авахгүй сул явуулцаа. Наман довтолгоо явлаа. Ингэчингийн довтолгоо амжилттай. Инхтэн Ингэчин. Нийслэлийн 40 дугаар сургуулиас бас нэлээн шинэчлэгдэнэ. Зарим нь одоо шинэ тоглогч авчирсан байгаа. Зарим нь хуучин дээр нэмээд авчирж байгаа. Эхний тойрог тоглосон тоглогчдоо бас зарим нь буцааж шинээр одоо шинэ тоглогч тоглолт гэдэг чинь бас нэлээн том ажил шүү дээ. Дасгалжуулагчийн багт мөн одоо бас хөрөнгө санхүүгээр хэмжиж байгаа багийн эздүүд удирдлагууд маш том одоо ийм хөрөнгө оруулалт бүтээн. Гурван ажиглалтайгаар эхний тойргийг өндөрлөсөн шүү. Мизухо бас л довтолгоогүй болсон хамгаалагч рүүгээ ойртууллаа. Сүглэ баг довтолгоо гараацаа. Хаалтаа гараа. Араас нэргийг довтолгоо гурван араас хуурлаа. Нэргүй нэг жоохон татаад үсрээд өндөр дээрээс довтлох хэрэгтэй л байна. Сүглэ маг довтолгоо явсан дөрвийн довтолгоо гараа ичжээ. 2 онооны зөрүү үүсгэсэн. За, дараагийн дээр холбогч ойцсон. Сүглэ магийн дараагийн давал талбайдаа сулмаг авсан Жарсбоны хуурт явлаа оногсан. За, 3 онооны зөрүү үүслээ. Зогсон байж байгаа Минтонот бас өндөр тоон дээр алдаанууд их байлаа. Дунд чухам ашигласан торон дүрсэн алдаануудаас болж тоглолтын дөрөвдүгээрийг алдаж байгаа. За, Нэргүүг 2-аар 3-аараас гаргаж ирэхдээ Нэргүү бас өндөр тоон дээр явнаа. Арын довтолгоос шанах сайхан довтолгоонууд харагдсан шүү энэ үе дээр Мизухо дээр Жарсбо хаалт оромжтой өрсөн багийн обнорогч Ануужин хуур гүйцэтгэл оног авлаа. Булган Тамирын давалт Нэргүү урд байран дээр л тоглогч бол төгсгөл байна да. Баянжаргалын довтолгоо явсан хамгаалсан хамгаалаас ирсэн хүмүүнээр дөрөв дээр ирсэн олон тойргийн тоглолтууд үнэхээр сайхан өрсөлдөөн гарнаа. Эхний тойрогт 3 тэгээр шийдэгдсэн тоглолт ингээд эхний тоглолтон дээр 20 дахь тойргийг эхлүүл ингээд 5 гаргаж штэ. Хаалт руу хатгасан оног авлаа. Багийн ахлагч давааж юмцсан Эрдэнэ Тулган хаагаад тоглолтын төгсгөлийг хийлээ.